NCD Precon компани нь барилгын хийц, эдлэл үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулахаар 2020 онд байгуулагдсан. Бид дотоодын төдийгүй олон улсын стандартад нийцсэн чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх, хөдөлмөрийн бүтээмжийг дээшлүүлэх зорилготой ажиллаж байна. Термо хавтангийн үйлдвэрлэл. Термо хавтан гэдэг нь цайрдсан ган рамтай дулаалгын үе бүхий ханын хавтан юм. Бетон, металл каркас зэрэг барилгын үндсэн каркасад фасадны хавтан хэлбэрээр ашиглана. Термо хавтангийн нэг давуу тал бол дулааны гүүрийг цоолбор ашиглаж бууруулсан цайрдсан ган профил буюу термопрофилийг ашигладаг юм. Манай барилгын материалын хийц эдлийн үйлдвэрлэл маань нийтдээ таван төрлийн профилоор ханын хавтгайж хийдэг. За, энэ таван төрлийн профил дотор маань нийтдээ хоёр төрлийн термо профил үйлдвэрлэж байгаа. Термо профил гэдэг маань дулаан дамжуулалтыг багасгах зорилттой үндсэн дамжлагын урт нийтдээ 30 метрээр термо профил үйлдвэрлэх зорилготой С болон термо профил аль алийг үйлдвэрлэх чадaltaй. Бүтэн компьютерийн програмаар хангагдсан машин маань нийтдээ 2 мм хүртэл профилийг нугалах хүчин чадалтай. За, энэ машин дээр түрүүпний нүхнээс гадна сервисийн буюу инженерийн шугам сүлжээ явуулах гурван төрлийн нүхэлгээ цоолгоо хийх, давхар өөрсдөө хийцийн шаардлагаар дөрвөн төрлийн нүхэлгээ цоолгоо хийх бүрэн боломжтой. Термохавтангийн бүрдэлт. Дотор өнгөлгөөний хавтан хоёр үе, уур, ус тусгаарлагч материал, цайрдсан ган рам, дулаан алдагдал бууруулах нүхэлгээ бүхий C220 термопрофил, дулаан тусгаарлагч материал, чанарын баталгаатай эрдэст хөвөн, салхи, чийг тусгаарлагч агаарын үе, гадна өнгөлгөө тортой шавардалгаа бүхий ус, чийг, хөлдөлтөнд тэсвэртэй цементэн хавтан зэрэг ордог. Тухайн хана маань болохоор гадна хаших хийцэнд ашиглагдах айлын өрөө хооронд тусгаарлах хана хэлбэрээр ашиглах. Манай үйлдвэрийн хүчин чадал болохоор цагт 600 м хүртэлх профил үйлдвэрлэх бүрэн боломжтой. За, өдөрт 1000 м квадрат хүртэлх ханын хавтгайлж хэлбэрээр үйлдвэрлэх бүрэн боломжтой байгаа. Термо хавтанг ашиглах нь олон онцлог давуу талуудтай. Жишээ нь термо хавтанг ашигласнаар үйлдвэрийн нөхцөлд бэлэн болсон чанартай бүтээгдэхүүн ашиглана. Барилгын талбайд хог, хаягдал үүсэхгүй. Материалын үр ашиггүй зарцуулалтыг тэглэнэ. Барилгын талбай дээрх хөдөлгөөнийг хянахад хялбар болно. Төслийн үргэлжлэх хугацааг хэмнэж нийт зардлыг бууруулах зэрэг олон давуу талыг термо хавтан бий болгож байна. Чанарыг эрхэмлэж тогтвортой хөгжих хүрээтэйгээр NCD Precon компани барилгын хийц эдлэлийн үйлдвэрлэл термо хавтанг та бүхэнд санал болгож байна.